болсан, үүдің бай, соғыс болсан, үүдің бай. Өсігін өнгөлчен тәлістей байын, өнгөл болғанч өнсістей бай. Өнхөр гайхалтай бетлий байна. Сайм байцхану, эрхэм өнгөлт эцэгэгчүүд, негрийг өцхан дөөнэрэйхан, эд өнгөлийн амарамахна гайхалтай, эрдөгийн байын тәлін төтөлгийн бетлийг бүрінгий. Эрхэн нада сугдаман бахар, эрдөгийн дарад айсан, эйнхэй бэцхан хүхтөдийн мэн, эрдөгийн байын эхэлч байын. Ол сондын мүг а байчын амын мэн, нэгдөгөр ангийн хал, негий яйдын сонгчын. Oh!
사장님이 계속 비대.
Алтын цонгоныйн алтын усыг алхаж орсон Алхэжилээ аав ээжийн алхан үсэн Ахтуу хүчитаам үсгээ алтын сайм үсэж бэчэг сурдаа. За ангээл үгээ тээл асан цаан болган дуунг негий яйнэс болж дуунгаа. Баярлалаа хүүхдүүдтэй маш их баярлалаа. Би өглөө бидний 9 сарын 1-ний өдрийг санаж байгаа. Тэгээд ямар болох орж ирж байлаа. Тэгээд бацаа юм шиг өмнө гайх чинь. Та нартай баяр хүргэе. Та нар өнөхөр хөөрхөн байлаа. Та нар бүх юмаа сайн чадчихжээ заяа. Та нар угаасаа би таар ихсаа хүүхдүүч заяа. За тэгээд энэ сургуулийн захиргаа оролцоод энэ бацааны багштай жижигхэн хамтлал гаргах гэсэн. Тэгээ яг бол боловсролын тэргүүний ажилтан тэгээд тэргүүлэх зэрэгтэй багш багшийн тэргээр зөндөө юм аа байдгийн. А гэхдээ хамгийн гол нь одоо багцаа явуулсан дээр үнэхээр одоо энэ нэг юм багш нар тэгээд ер нь манай 38 багш нар дотор болоод а тэгээд ерөөсөө 138 багш нартаа бол хамгийн зүгээр нэг хоёртуул гэж ярихаар тийм багш юм шүү. Тэгээд хамгийн гол нь энэ хүний амьд олчихсан энэ хүмүүс мэнд үнэхээр аацтай дээс бодлон гээд нэгсээр нэг чинь ёстой сайн санаа байхгүй. Тэр нэр одоо нэр ямар болчиход ингэ зогсож байна. Одоо нэр үнхээр нэр өөрсдөө шиг бие өндөр болчих мэддэг чаддаг юм ч айхтар болж. За тэгээд талархал бах эрхэм багш бацаа хана хүний амьд чадвар ёс суртахууны боломжийн сурвалж болсон манай сургууль бол тэр багш шивний ахлуул авчих гэж байна. Багшийн ажлыг санал болсон сарын насан үрдээ боломжтой. Манай сургууль хүний яхуу шиг зүйл сэтгэл санал ухаан гişэнгүү зүтгэлээрээ өөрийгөө авч өдөр зэрэгтэй болгосон тал байдлаас бас гайхаж байна. Уншиж бичиж бодол сурсан шал бүрийн халуун мэдлийн өлгий болсон тал эрдмийн захгүй далайн улам хол сэтгэлийн өрөөл үргэж талархал болгоо. Нийслэлийн ерөнхий боловсролын 28 дахь сургуулийн захиргаа а тэгээд нэг сарын 20-ны цаг надад гэж урамшуул байгаа шүү дээ. Манай багшийн арчиг санаж яваараа манай багшид тусалж яваараа манай багштай хамтарч ажиллаж яваараа гэж одоо аав гэж хэлсэн дууйн эднэр бол асуудалгүй. За баярлалаа.
байхтай байна. Sky, it's so-
Да, аромат.